Улсын хурлын дарга их хэмгшүүдээ. Монгол улсын хурлын гишүүн Испиам Цогчжээ Батард нийт Мөнхбаатар нараас 2020 оны 1-р сарын 13-ны өдөр улсын хурл өргөн мэдүүлсэн Эрдэнэсийн сангийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг 2022 оны 4-р сарын 14-ны өдрийн улсын хурлын чуулган нэгдсэн уралдаанаар хэлсэн шийдвэрлэж төслийг эцсийн хэлцүүлэгт бэлтгүүлэх эдийн засгийн байнгын ороон шилжүүлсэн. Тус байнгын ороо 2022 оны 4-р сарын 19-ны өдрийн уралдаанаараа дээрх хуулийн төслүүдийг эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн тухай асуудлыг хэлэлцэж нэгдсэн уралдааны анхны хэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналуудыг төсөл тусган төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг гис дараалал хууль зүйн техникийн шинжилгээ засваруудыг хийсэн. Нэгдсэн уралдаанаар анхны хэлцүүлэг явуулах үед байнгын хорооноос төслийн 6-р зүйлийн 6-гийн 1-3-р заалтыг өөрчлөн найруулахаар санал бэлтгэснийг хуралдаанд аргалахчаас Монгол улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ийн 1-р заалтыг үндэслэн гүйцээн боловсруулах чиглэл өгсөний дагуу ажлын эсвэл Монгол банкны хүсэлтийн дагуу түүх соёлын хосгүй үнэт дурсгал зүйлийг Эрдэнэсийн санд шилжүүлэх талаар шийдвэр гаргах гэсэн зарчим зөвлөлтөд сандын тоймол бэлтгэснийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийн эцсийн хэлцүүлгийг явуулах үед ажлын эсгийн гишүүдийн зүгээс төслийн 14-р зүйлийн 14-3-р хэсэг 15-р зүйл 18-р зүйлийг Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 42-ийн 2-3-р заалтыг үндэслэн дахин санал хураалгахаар саналын тоймол бэлтгэснийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй нь буюу 80% нь дэмжсэн болно. Нэгдсэн уралдааны анхны хэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналуудыг төсөл тусган эцсийн хувьбарын төсөл болон эцсийн хэлцүүлгийн үеэр санал хураалгахаар нээлттэй үлдээсэн зарчим зөрүүтэй саналын тоймолтыг та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гүшүүдээ Эрдэнэсийн сангийн тухай хууль шинжилсэн найруулгын төсөл эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай байлийн тариф байлийн татврын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай төрийн болон албаны нууцын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай зөрчлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай ашигт малтны тухай хуульд өөрчлөлт оруулах тухай нэгдсэн өртгөн албан татврын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн эцсийн хэлцүүлгийг явуулсан талаар эдийн засгийн байнгын хорооны танилцуулга зарчмын дүр төрхөөр саналыг хэлэлцсэн шийдвэрчгийг тавнаас үсэж байна. Баярлалаа.